хэлнэ. Өөрийн цол мөн шиг гэрэлцээ. Ард түмний мэр цахая. Үтэн ар шиг эмээсэ. Зарим гуансны хүмүүс хоол өгөхгүй. Хоол өгөхгүй гэдэг. 2-3 хоног хоолгүй өнсөцөх гэж яддаг. Монгол улс хэдийгээр өргөн удам нутаг, олон талгай малтайч, дотоодын хэрэглээний хүнсний бүтээгдэхүүнийхээ 80 гаруй хувийг импортоор авч байна. 3 хүн тутмын нэг нь ядуурал мэргэцний улмаас иргэдийн хүнсний эрх ихээр зөрчигдөж байгааг судалгаанууд харуулдаг. 2004 онд Нэгдсэн үндэстний байгууллагын хүнсний эрхийн тусгай эрхлэгч Монгол орныг хүнсний хараат орон болсон гэсэн дүгнэлт гаргасан хэдий ч засгийн газраас үүний дагуу томтой арга хэмжээ авсангүй. Энэ улаан шүлжүүртэй ог гэдэг танаас мэдэн шүү дээ. Энэ дээр их хүмүүс мэд үү? Нэг одоо ховнцос ав, шил, тийм ээ? Янз бүрийн тугаар тэр их шиг авдаг газар гэдэг үгүй. Тэрийг тушаагаад тэгэхэд нэг одоо манайхнаар бол жижиглэн гэж ярьдаг шүү дээ. Одоо гидсийг ингээ хуваачихсан тийм ээ? Тэрийг л идэн тийм ээ? Ядуурлын улмаас Монгол оронд 5 хүртэлх насны 4 хүүхэд тутмын нэг нь өсөлт хоцорсон. 8 хүүхэд тутмын нэг нь тураалтай. 32.1% нь сүлдаатай. Жирэмсэн эхчүүдийн 37.1%, амарчсан эхчүүдийн 30.5%, хүүхдүүдийн 43.2% нь дээ амин гэмийн дутагдалтай байна. Улсын хэмжээнд нийт өрхийн 60% нь илчлэг дутуу хоол хүнсээр хооллож байна. Өдөр хэдэн удаа хоол идэх вэ? Өдөр баг хоол идэхгүй шүү. Өдөр ч гуанз нар хоол өгөхгүй юм чи. Өөхгүй байхаан өдөр чи нэг бичээ, цайны бичээ аваад идэв. Мөнгө ханаас авах уу? Мөнгө гуйлаа гуйад бол. За шалтгуудаа нэг хил гурил авна, нэг 400 500 гоор нэг гурил авна. Юу жижиг л авна. Одоо гиз гэсэн үг шүү дээ, тий. Тэгэл одоо амьдэрчил болж байгаа байхгүй. Ямар биднээс хүн амт юм өгөөд байгаа ш. Өгч чаддаг ч юм. Төр засаг нь хүнсний эрхийг цогцоор хангах, хэрэгжүүлэх, хамгаалах, нөхөн төлбөр олгох, хохирлыг барагдуулах, төлөөлөн нэхэмжлэх эрх зүйн орчныг өнөөдөр хүртэл бүрдүүлээгүй улмаас иргэдийнхэн эрх ийхүү хохирсоор л байна. Гэл хаяа нэг сам аваарал мөнгөөр нь ус авам аваарал чи загийн ч мөнгө гадар нь асчлаа амсчлаа гэдэг. Зөндөл тийм үү зөндөл тохиолд дэмдэв бар. Бүрт цаана үтээ. Удаг нь бол одоо бараг жидийн сарах юм бол юу нэг одоо 2 км гэх юм уу да. Тийм ара энд болог байсан. Өө бүр айгүй зүгээр шинагаар ингээ хутгахад гарч ирдэг гэх юм. Зөндөөд орно яролтон тий. Бүр одоо энэ 25 канистр биш үү? Тэрүүгээр ингээ хутгаад авах болчихдаг бараг. Тэгсэн одоо болсон чи юу ч явахгүй болчихсон шүү дээ. Энд чинь сайд юм. Бас манайхан өөртөө хайр гачаад байна шүү дээ. Хүнсээ картаар авдаг болтлоо туйлдсан байсан үеийг бодвол мөнгөтэй бол хүссэн хүнсний бүтээгдэхүүнээ авах боломж бүрдсэн хэдий ч худалдан авч буй бүтээгдэхүүн нь хэр найдвартай болох нь туйлын эргэлзээтэй. Хүмүүс хүүхдүүд хүнсний бүтээгдэхүүнд хорцсон тухай, амь насаа алдсан тухай мэдээлэл биднийг байн байн сэтгэлгэх болсон. Гэвч ихэнх хүнсээ импортоор авдаг манай улс гадаадаас орж ирж буй хүнсний бүтээгдэхүүний дөнгөж 40 гаруй хувьд нь л шинжилгээ хийж байна. Улсын иргэн бүр хөрөнгө чинээ, нийгмийн байдал болон бусад зүйлээс үл хамааран зохистой, аюулгүй хоол хүнсээр хүртээмжтэй хангагдах эрхтэй билээ. Сайн зүйлүүд альтрын салайдаг ахгүй 80 юм болж авсан. Яаж болсон? Нэг ганц гуйсан чи нөгөө хамгаалагч нь ганц бухтуулаад ав гэд. Тэгээ нэг 2-3 бухтуулж нэг бухтуул нэг нь яа. Ингээ толгойл ингээ зөв зөгтэй. Өө тэр үлдэг толгой өгөхийн тулд тэр тохиолж зөгчөөж өгч байгаа юм.
Энд бид гурвуудаа нэг нэг цохолоо тэгээд төгс.